Би 10 км бол өвчин бүрэлдэл ажилладаг байгаа. Дунд нь ямар ч чөлөө зав завсар зайгүй ажиллана шүү дээ. Өглөө мэдээж хоёр хүүхдийн цүнхийг аваа явна. Аав нараас нь хоёрыг авчирдаг байгаа. Тэгээ мэдээж хүүхдүүдээ өглөө хүлээж авчаад ам хамрын найлуулж, гар хүлийн угаалгачаад, дасгал хөдөлгөөнийг хийлгэн, бүжгийн хичээл орж байгаа бүжгийн давтуулна. Тэгээ мэдээж өдөр тутмын үйл ажиллагаа өдөр болго явагддаг байгаа. Өдөр тутмын үйл ажиллагаагаа орно. Дараа нь хүүхдүүдийнхээ урамжлын давг угааж тавиад солино гэдэг маш том ажил байгаа. Хүүхдүүдийн хүчил сольж тавина гэдэг сайн чанга шүү дээ. Тэгээ тэрийг сольж засаж тавьчихаад хүүхдүүдээ өдрийн хоолыг идүүлчээд оронд нь оруулдаг байгаа. Хүүхдүүд минь оронд орох гэж боо юм болно шүү дээ. Тэгээ онцсон нэг хэсэгтэн цаг хугацаа хооронд нь анги тамхи төвчөөлөх, сургалтын хэрэглэгдэхүүн бэлтгэх гэл маш их ажил байдаг. Тэрийгэ амжуулчихад яах ихийн дургуул босох цаг болсон мэт. Тэгээ мэдээж хүүхдүүдийн босгоод нүүр амын угаалгаад, үсэх охтуудынхаа үсгэзгийг сануулад, нэгийг нь ямар санана, бүгдээрээ тэр өдөр тэгжил сануулна. Буцаал. Нэгийг нь сүлжүүл бүгдээрээ сүлжүүлнэ, нэгийг нь боовол бүгдээрээ боолгоно. Тэгээ мэдээж цай ундын өгчөөд оройн таралтын үйл ажиллагаа буюу